За, Голомт банк нь дэлхийн жишиг болсон төлбөр тооцооны үйлчилгээг харилцагчдад байнга санал болгож ирсэн. Тэгэхээр энэ цаг хугацаанд бид нар яах вэ гэхээр өнөөдөр Samsung Pay-г одоо харилцагчдад санал болгож байна. Өнөөдөр Голомт банкны одоо UnionPay карт, Visa карттай харилцагчид маань Samsung Wallet картаа холбоод төлбөр тооцоогоо хялбар одоо бүрдүүлэх, хийх боломжийг бүрдүүлж байгаа. Ингээд Samsung гар утастай нийт харилцагчдад энэ боломжийг ашиглах боломжийг бүрдүүлсэн одоо Samsung-ийнхан маань эрүүл талаас UnionPay International Visa картын гэдэг энэ байгууллагуудад бас баяр талархснаа илэрхийлье. А нөгөө талаас Монгол улсын төлбөр тооцооны зах зээл энэ олон улсын түвшинд бол хангалттай түвшинд, өндөр түвшинд орсон гэж бид нар бас дүгнэж байна. Яагаад гэхээр олон улсын хамгийн том одоо хэтэвч болох Samsung Pay, Apple Pay, Google Pay гэдэг энэ гурван хэтэвчийг цор оруулсан цорын ганц банк нь одоо Голомт банк болж байна. Ингээд та бүхэндээ дараа дараагийн давуу талаа ашигласан бүтээгдэхүүн үйлчилгээг бид нар үргэлжлүүлэн санал болгосоор байх болно. За, сайн байцгаана уу. Өнөөдөр маш гоё өдөр болж байна. За, тэгээд Samsung Wallet Монголд өнөөдөр ингээд орж ирлээ. Samsung Wallet маань Samsung Electronics-ийн бас нэлээд чухал одоо үйлчилгээний бүтээгдэхүүний бол нэг. Бид нар дэлхийд 60 гаруй оронд үйл ажиллагаагаа явуулаад 160 сая ингээд хэрэглэгчтэй ийм бүтээгдэхүүн байгаа. Тэгээд өнөөдөр ингээд Samsung Wallet Монголд орж ирж байгаад маш их баяртай байна. За, тэгээ манай стратегийн хамгийн одоо чухал түнш Голомт банктайгаа бид нар хамтраад Union Pay болон одоо Visa-гийн карттай ингээд Samsung Wallet-д та өөрийнхөө хүссэн картаа нэмээд тэгээд Монгол төлбөр тооцоогоо хийх ингээд боломж олдож байгаа шүү. Баярлалаа.